За, залуучуудаа. Өнөөдрийн бичлэгээр штэ. Энэ одоо улаан малгайт гэсний бичлэг part 2 буюу одоо Болио. Өнөөдрийн бичлэгээр ямар юу л нэг талаар нэг ямар нэгэн гачигтай нэг талаар бичлэг хийнэ за юу. Тэр би одоо хайна хайна. Аа, ямар Тэгээд гэрээгээр замчиг олохгүй яа. Гэрийн хөдөлж Аав эх нь ууж Тэгээд таласын энэ юм талаар. Харин энэ нэг юуг бол яас Цогц нөгөө нэг нарын шимэгч нэрэд. Энэ бол энийг зүгээр нэг харь гариг хакерц гэж ярьдаг. Лээ. Наран шимэгч нар Тэр байлгүй дээ. Наран шимэгч яриад. Энийг бол нөгөө юу харь гаригийнхан хакерцэл гэж үздэг байлээ. Харь гаригийг чи хакерц гэхээр харь гаригийнхан яриа л энэ бол зүгээр ийм нэг ахыг бол энийг бол ахын нэмнийхэн дугаар байдаг бүр энэ доор яаж энэ бол тархины энэ юу нарийн нөрөө дооруудны чи яаж л байгаа энэ тэгэхээр at a higher and more consistent quality than one produced non-chemically. Included in every pack of Thalacid are these common emotions: 42 Үүх anger, гоё. and Тэгэхээр relief. та нар царай компьютер тоглоо. Counter options such as jealousy, Аа тийм үү. frustration, and pride. Одоо би яаштай шагаа тоглож тэгэл хичээл дуслаа. Tired of only experiencing natural Энэ саяны нөгөө нэг юу дурс юу лээ нөгөө нэг нөгөө зурагт нөгөө яагаад яаж тэ тэрийг хай гарига яг бараг тэр үед хакерцэн байж магадгүй. Тэр одоо ингэж яхад яг хакерцэн байж магадлал их өндөр байх ёстой байгаа. За юу. These new emotions include degress, Хар та энэ энийг одоо нөгөө юу хар гаригийнхан хакерцэн гэж үзэж байгаа ямар ч barren, pawning, нэг ямар ч хар гаригийнхан хакерцэл гэж үзэж байгаа. Тэ хоёр. Лорик гэдгээр хэдүүлээ хайж үзье за юу YouTube-ээс. The power of Thalacid. Call Лорик тэ now before supplies Лорик Энэ бас бэлгэшээлтэй байгаа юм шүү тэ. Лорик Лорик Нөгөө өөрөө Лорик дугаарыг хэлэхээр яг хэлж байхад нь яг хэлэхээр л яг ороод ирчих. Түрүү заваар яг авгаан Яа. Лорик Тий. Энэ биш өөр нөгөө энэ Тэр нөгөө бүрээс нь гараад энэ бас биш. Хэдүүлээ штэ нөгөө бас нэг бодит юм шиг юу ч юм шиг нэг юуг нь үзье за юу энийг. Юм учиртай. From the creators of Thalacin Plus comes Thalacin Sus, allowing you to experience a wide variety Among Us such as sussination, sussish, hard sus, Trent of sus, шал хөлгөн юм байна. За юу. Мэдээд байгаа юм болов уу? Суух. Наад бол би ч гэсэн За яг ийм хүн байх магадлал өндөртэй л Гэлээ. Би тэдийг амьд байгаа чи чамд амьтан юм гэж магадгүй юм байна. Гутал ягаал авсан. Болно. болно. Болно тийм юу? За, өнөөдрийн бичлэг ингээд дуслаа. Пока.